За баярлалаа. Эрүүгийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж 3 одоо нэр төрлийн ялын бодлогыг чангалж байгаа маа. Оногдуулах ялыг зарчмын хувьд дэмжиж байна. Гэхдээ бас эргэж харах, нягтлж үзэх, тооцоо судалгаан дээр тулгуурлах, мэрэгжлийн хүмүүсийн санал хүсэлтийг сонсох гэд зүйлүүд байгаа юм байна гэж ингэж харж байна. Тухайлбал одоо зөвхөн манад ч нэг жилдээ дунджаар нэг 6-7 мянган орчим ялтангууд ял эдэлж байгаа бах. Энэ хууль батлагдаад хэрэгжээд эхлэхээр ер нь одоо ялтангуудын тоо нэлээд нэмэгдэх шинжтэй юм болов уу гэж би харж байна. Ялын бодлогыг чангалснаар ер нь гэмтрэгийн гаралтыг бууруулах зорилгоор хийж боловч нөгөө талаас энэ чиглийн гэмтрийн гаралт нь буурахгүй байна л да. Тэгэхээр одоо ялтнуудын тоо ерс нэмэгдэх ийм одоо логик харагдаад байна. Тэг яг уу ялын бодлого сул байгаа учраас ялын одоо энэ чиглийн гэмтэр эгэлдэгдээд буурахгүй байгаа. Тийм учраас одоо ингээд чангалж байна гэж. Нөгөө талаас бас нийгэмтэй авч үзэх хэрэгтэй. Нийгэм ажилгүйд л ядарвал ихтэй байгаа учраас гэмгийн гаралтай шууд холбоотой. Шууд холбоотой. Тэгээ энэний цаана тухайн хүний хувь заяа амь амьдралын асуудал яригдчих. Энэ асуудлыг бас сэтгэл хөөрлийн гэдэг юм уу нэг сошиал давлгаагаар үүссэн асуудалтай холбоодуулж бас одоо асуудалд хандах нь бас хэт төрхөн гэдэг юм уу дутууд үлбэг болчих вэ? Нягтлж үзэх нь юу вэ гэхээр одоо жишээ нь согтууруулах ундаа хэрэгэлсэн нөхдүүд тэгээд баригдвал одоо ингээд бүх шатны сонгууль дэвших эрх нь байхгүй болох нь бүх шатны одоо төрийн албанд ажиллах эрхгүй болох нь насаараа нэг удаагийн гаргасан үйлдэлээс болж гэдгээс ахуулаад нягтлж үзэх эргэж харах юмнууд бас байгаа юм биш үү? Яагаад гэхээр хүний амь амьдралын асуудал, ажил төрлийн одоо хувь зээний асуудал яригдж байгаа учраас. Нөгөө талаар энэ хүчндэг гэмтрэг, бага насны хүүхдийн хүчндэг гэмтрэг, энэ тэр 14-16 насны тооны хоорондын ялгаа асар их зөрүүтэй юм биш лээ шүү. Энийг одоо хэр тооц нарийн нягтлж үзсэн юм их нээлттэй болно. Дэлхий даяаршлагдсан хүүхдүүд гар утснаасаа л ерөөсөө бүх мэдээллийг үздэг хардаг болцсон. Хүүхдийн биеийн өсөлт боожилт энэ цаг үед ямар амар болцсон байгаа вэ? Өсвөр насны хоёр хүүд одоо 15-той хоёр хүүхэд үерхэлд урлаад ингээд одоо бэлгийн хайрцаанд орсон тохиолдолд ингээд өсвөр усны насны луучууд хүүхдүүд маань одоо ингээд шоронгийн хаалга татах ийм үед одоо хаалгууд нэгдэж шээ. Энэ хүчндэг гэмтрэгийн гаралтын 60-70% нь гэр бүлийн орчинд үлддэгдээд байна гэж. Тэгэхээр тэнд байгаа эцэг эхчүүдийн хараа хяналт сул байгаатай шууд холбоотой л байна шүү дээ. Нөгөө талаар Монгол амьдрах орчин нөхцөл сум хөдөө хөдөөгийн хүүхдүүд эцэг эхчүүд хүүхдээ сумын төвдөр авцраал нэг айлын хашаанд гэр барьж өгөөл буулгаж байгаа. Нэг төрөөсөн байр өгөөл одоо олж өгөөл явж байгаа. Ингээд амьдрал дээр хууль өөрөө бас хэрэгжих бодит нөхцөл байх ёстой шүү дээ. Шууд нийтээр за тхий хариулах уу? За энх хоёр сайд хариулъя. За үнэхээр согтуугаар тэврийг жолоодж байгаа энэ олон мянган зөрчлийг гэмт хэрэг тооцсноор гэмт хэргийн статистик хамгийн амда 2 дахин нэмэгдэнэ. Намаа хөвөлцөн сайдаар ажиллах яг энэ занд. Гэмт хэрэгтний тоо статистик 2 дахин нэмэгдсэн ийм тоо гарна. А би зүгээр ингээд тийм гэмт хэрэг намааг сайд байх үед одоо буурч байгаа, багасч байгаа гэд нараа мөгөөцөлөөд бас улс төрийн хариуцлага мөрөвслэхээс өнгөлөн далт хийгээд нуугдаад явах сонирхол алга байгаа юм.
муу нуухаар сайн илчил гэдэг. Үнэхээр энийг нэг зөвдөл болох чи гэсэн бодол байна. Тухайлбал энэ Исланд улс чинь бол ер нь архитектурлаараа бол дэлхийд бас толгой зөгчөөсөн улс юм билээ шүү дээ. 5 жилийн дотор бол ер нь эрс багсгсан. Яасан? Ерөөсөө л хүүхэд залуучуудынхаа зөв боловсон өнгөрүүлэх орчнуудыг бүрдүүлсэн. Маш их хүүхдийн томын талбай, спорт заалууд, хөл өмгийн талбайнууд байгуулсан юм билээ. Ерөөсөө юм гоё орчин бүрдүүлдэг юм билээ. Сонголтын нэг. Тэгээ нэгэнт тийм орчинд одоо өөрийгөө эрүүл мэндийн хувьд хөгжүүлээд ингэж байгаа өсвөр насны залуучууд бол хизээч тийм муу муухай юм дурлдаггүй. Одоо бол гемт хэргийн гарал бүх юмараа өөр болцсон. Та хүн хэрвээ санаж бол хөл өмгийн шигшээд шилдэг 16 түлцсэн шүү дээ. Хизээч тэгж байгаагүй. Хаалгач нь эмчний эмч биш шүү дээ. Хаалгач нь. Тэгээ энэ юу хэлж ийнэ вэхээр бид нар ер нь энэ тал руугаа явах одоо үр хариуцлагаа ихсэн ойлгох ёстой юм байлээ. Үнэхээр энэ хатуу туснаа. Бүр хинээс илүү хатуу тусах уу гэхээр улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн гэдэг юм уу сонгогдตก албан тушаалтнуудаас ихлэ илүү хүн тусна. Ягаад тэгэр нэг сохтуугаар тээврийн хэрэгсэл жолооцож байгаа л тэгэл ял шийдэгдэх юм бол ихэнх гишүүнээс эвүүлэн татагдсан шүү дээ. Шууд. Үр дагавар нь бол энэ бүр тэр нэг торгуул моргуул нийт тустай ажилжил хийхээс илүү үр дагавартай. Энийний цаана бүх хүмүүс сигнал өгөх гэж байна гэсэн үг. Тухайлбал манай өчн төлөлдөр үйлчлж байгаа хуулиар шүүгч, прокурор, цагдаагийн байгууллагад урд нь ял шийдэгч байгаагүй хүнийг ажилуулдаг. Энэ бол ерөөсө бүх төвшөндөө дээрээсээ эхлээд хуулийн байгууллагуудад ийм өндөр төвшний одоо шаардлага цаашаа тавих гэж байна л гэсэн үг. Тэгээд одоо өнөөдрөөс эхлэе. За, санд өчрөг шүн тодруулъя. За, баярлалаа. Ер нь бол хоцорын газарт энэ дуудлагын жолоочийн зах зээл орон зай бий болох юм байна гэж харж байна. Одоо дуудлагын жолоочийн ийм тусгай үйлчилгээ эрхэлдэг улс одоо байгуулга гэж байдаг юм уу? Зөвшөөрөл гэж өгдөг юм уу? Хэрхэн яаж? Тэр дуудлагын жолооч одоо таксинд явж байгаа таксины жолооч нар ч бас хүчингийн хэрэг үйлдэл гэдэг яриад байгаа шүү дээ. Тэгвэл одоо дуудлагын жолооч нар ч гэмт хэрэг үйлдэхгүй байх баталгаа юм нь юунд вэ? Ийм зохион байгуулалтанд орсон юм байна уу? Тэр хэн одоо ирж аюул байдлыг хангаж авч явах юм бэ гэдэг баталгаа юм хэн гаргах вэ? Энэ талаар одоо хууль юмнд одоо судалж ирж байгаа юм юу байна вэ гэдэг энийг нэг тодруулж өгөөч гэж тодруулж асууя. За, дүмрийн энх хоёр сайд хариулъя. За, бидний энэ өргөн барьсан төсөлд такси үйлчлэгээ эрхлэх одоо гэж заллах замаар хүчин төх гэмт хэргийг үлдэх юм бол хүндрүүлэх нөхцөлтэйгээр ял шийтгэлийн чангалахаар нэгдүгээрт оруулж ирсэн байгаа. За, хоёрдугаарт өнтөр Монгол Улсын засгийн газрын хуралдаанаар Улаанбаатар хотын дарга Нямбаатар нийслэлийн засаг дарга өгөөд Улаанбаатар хотын захирагч Нямбаатар дарга нийслэл Улаанбаатар хотод төвжирлээс бууруулахтай холбоотой багц хуулийн төслийг засгийн газрын хуралдаанаар танилцуулсан байгаа. За, энэ бодлогын хүрээнд Нямбаатар дарга бол зөвшөөрлийн хувьд такси үйлчлэгийг тусгай зөвшөөрөлтэй болох шаардлагыг өндөржүүлэх чиглэлд бас холбогдох хуулийн төслийг бол танилцуулсан. За, ирэх 7 хоногт бас энэ асуудал бүлгүүдэд бас танилцахаар шийдсэн даваа гарагт. Тийм учраас энэ яг такси үйлчлэгээтэй холбоотой асуудал бол хууль тогтоомжийн хүрээнд зарим нь эрүүгийн ял дээр бол хүндрүүлэх нөхцөлтөөр орж ирсэн. Тэр зөвшөөрлөлттэй холбоотой асуудал, стандарттай холбоотой асуудал бас орж ирэхээр өнөөдөр бас засгийн газрын хурлаар яригдсан гэдэг таахын төлөөлөе. Тэг дуудлагын жолоочтой холбоотой мэдээлэл нэмж хэлэх мэдээлэл байгаа юу? Цагдаагаас. За, 89 мөнх Эрдэнэ зөвлөх. Ц
сандуу хүчрэх шүүний асуулт нь юм хүрд нь дуудлагын жолоочтой холбоотой яг одоо бол зөвшөөрөл авдаг зохицуулт байхгүй. А сая энх хоёр сайдын хэлсэн энэ төвчрэлтэй холбоотой хуулийн төсөл, багц хуулийн төслүүд яригдж байгаа. Энэ дээр бас энэ асуудал асуудлыг оруулахар ингэж одоо судалж ярьж байгаа гэж хэлье. Төрөн бас асуусан тэр яаж өмнө яаж одоо энэ согтууруулах хунда хэрэгэлсэн үедээ тээр хэрэгч жолоодсноос болоод төрийн албанд орох боломжгүй болох ийм эрсдэл байна гэж асуусан. А энэ дээр бол хэлэхэд 2018 онд улсын хурлаас баталсан төрийн албаны хувьд төрийн жинхэнэ албан хаагчид тавигдах шаардлага дээр өмнө нь авилга албан тушаалын гэмт хэрэгт ял шийтгүүлж байгаагүй байх гэж тодорхойлсон байгаа. Тэгэд үүн дээр нэмэх нь мөн төрөний хилдэг шүүх цагдаа прокурорд гэдэг өөр өөрийнх нь хууль дээр өмнө нь ял шийтгүүлж байгаагүй байх гэж заасан байна. За баярлалаа. За одоо жигжтэн бат чаргал гэж асуусан.